ACM Hub цэгийн захим сургалтын танилцуулга. ACM Hub цэг mn сайтад Монголын бичил уурхайтай холбоотой захим сургалтын булан бий. Захим сургалтад элсэх бол эхлээд талбартаа нэвтэрсэн байх шаардлагатай. Талбарт нэвтэрч орсноор танд үзэж байсан хичээлээ үргэлжлүүлэн үзэх эсвэл сэтгэгдэл үлдээх давуу талтай юм. Нэвтрэх гээд бүртгэлийн мэдээллээ оруулаад нэвтрэх гэж дарна. Талбарт нэвтэрсэн байна. Захим сургалт гэж орлоо. Бичил уурхай мэдлэг олгох энэхүү хичээлүүдийг та хүссэн цагтаа хаанаас ч өөрийн дурын төхөөрөмжөөр хандан онлайн суралцах боломжтой. За, энд танд санал болгож байгаа хичээлүүд байна. Энэ сумыг дарж хичээлүүдийг гүйлгэж харж болно. Хичээлийн нэр болон товч агуулга харагдаж байна. Судлах гэж байгаа хичээлийн нэр дээр эсвэл зураг дээр байгаа хичээл үзэх товчийг дарж орно. Хичээлийн сэдэв, сургалтын зорилго, сургагч багшийн танилцуулга, агуулгатай танилцаад талбарын доор байгаа хичээл үзэх эсвэл дээр байрлах энэ товчийг дарна. Агуулгын жагсаалтыг харж байгаад эхнээс нь хичээлээ үзэж судлаарай. Энэ хэсэгт таны хэдэн хувьтай хичээл үзэж судалж байгааг хувиар илэрхийлж харуулж байна. Үзэж байгаа хичээлтэй холбоотой асуух зүйл гарвал сэтгэгдэл бичих хэсэгт асуултаа бичиж үлдээвэл багш танд хариулах болно.